Hanoi is good. Yeah, Hanoi is good. Хоёр ингээд энэ машиныг хоёулахнаа түрээсэлж авлаа. Сүнс яг тэр чигээр дээшээ яваал. Эй! Бандаж өмсдөг ш нэр гэсэн. Юугаад Эвересттэй харьцуулаад байгаа юм бэ? За, сайн уу, Билгүүнээ, юу вэ? Оо, сайн байна. Ам жоох арай жоох ядуу айл руу орчих уу? Snoop Dogg шиг ороож үзүүлье заа. Эхэлнэ штэ. Йоо! Йоо! Сапа таалагдаж байна уу? Сапа хэр байна да? Энэ Angkor Wat гэдэг temple. Монго. Mongo. Yeah. Mongo face. Oh, handsome. Really? Йоо, чи яаж чадж байна? Хэддүгээр зуунд юу яриад байгаа юм бэ энэ одоо? What is this? Сая 500. Паттайягийн Дахианы таван цул гэж. За, энэ Вьетнамд нэг ийм тамхи татаад байгаа шүү дээ. Энэ яг юу вэ? 30 За, Бангкок хэр байна энэс таалагдж байна уу? Яа, би чадахгүй байна. Энийг идчихвэл ер нь давгүй. Би нэг 80 80 долларын бол арай нэг жоохон дээш. Шууд намайг яагаад бичиж байгаа юм гэж уурлаж байна. Гэхдээ зөв л ах л та. No problem, yeah. It's problem. No, why? Тэр хорхойг бол идэж чадахгүй шүү. Тэр нөгөө даа дөнгөж сая буусан баг. Магасын ам руу орж байгаа эндээ юм цагтай юм байна. Hello. Hello, how are you? Hi. 250 baht for one day. Yes. Okay. 24 hour. Okay. Gasoline full, come back full. Oh, gasoline full? Yes. Oh, nice. And Okay. I clean for you. You can. Oh, with two helmets, right? Yeah. Two helmet and yeah, and okay, this one is good. And deposit. What about this? 300 baht for one day. Sorry? 300 baht for one. 300 baht. Yes. What's the difference? Oh, for me okay. For I think sorry นะ I think you ปึ๊บปึ๊บปึ๊บปึ๊บปึ๊บเลยไหมมี no for I think it's good for you เพราะว่า This one is good for me อืมเพราะว่า because I'm tall. Because I'm tall. No, can you explain because I'm tall or I'm handsome? โอ้ brother อุ้ย Ой, битгий хүн зодоод байгаарай. Аа, бас айлгуутай гэх юм аа энэ. Энэ маань бас юм Санжаатай маань бас айлгууч юм аа. For me something for you you Sorry? handsome. I you don't tell for me talk for you you handsome. Oh yeah. Okay, what about this? Same ค่ะ300 บาท300 บาท 300 baht? No อันนี้400 บาท 400? Yes. Oh, good. And deposit แล้วนะ deposit. Deposit, yeah, deposit, it's okay. Yeah. What about Deposit this? Deposit This is how much 300, deposit? right? For small deposit 2,000 บาท 2000? Okay. 3000. And you can go you look and paper and you take photo but you come back for me you have photo me have photo me no compare. Okay. I It have to be like same, right? Mm. What about this? 350 บาท Sorry? 2,000 บาท 2000 baht for one day. 200 мянга юм байна те? 2000? Yes, 2,000. За энэ аймар үнэтэй юм. Арай үнэтэй юм байна. Энийг үнэтэйг түрээслээд тэгээд юу ан л та. Унагсан ч үнэтэй бэртэн л дээ те хоёлаа. Тий. And 750 cc. 700 cc. 750 cc Акраповичийн яндантай за өөрөө бол энэ маань юу юм бэ? It's For strong. Only weekly. It's like adventure, right? Is it adventure? For me go before but me go in Bangkok 1 hour for me and boyfriend มันทาง Special edition Honda юм байна. За би энийг мэдэхгүй юм байна. Okay, энүүгээр ямар хөдөө явах гэж байгаа шүү дээ. Зүгээр энгийн нэг түрээстэй. За гэхдээ ийм байна. Нэг ойролцоогоор нэг 50 мянган төгрөг дотор бол нэг өдөр түрээслэл юм байна. Тэгээд хоёлаа за миний найз сонгочих алийг сонгомоор байна. Хоёлаа бичлэг хийгээвэл энэ Энэ шаран хөөрхөн л байна. Okay, this one. Yeah, two 31 helmet. 250 250 гэдэг чинь нэг өдрийн 300 гэсэн шүү дээ хандаа энэ. 300 лөө. How much for one day? 250. 250. Oh. Тэгэхээр өдрийн нэг 30 мянган төгрөг л байхгүй юу? For you, you can check. Okay. You can check. You can check. Okay. For very good for you and friend here for after but come back change. Good or not? Oh, Хүү шинчидээ ямар аймар хямдхан юм бэ те? Миний найз нэгийг авахгүй мó? Айда нэг авчихвал ямар вэ? Дэмий юу? Урсгал нь өөр болохоор. За тийм ээ. Мань бичээл чи барай явсан дээр хаа. За. Хоёрын шаардлага ч угаасаа байхгүй. За тийм ээ. Аа, депозит нийтлээ 2000 байлаа. Юу лээ? What about deposit? How about 2,000 baht. 2000 baht. 2000? Oh, but come back. Okay, for motorbike I can give for you. I no touch here. But somehow why you say for me deposit here? But sometimes tourist come back no gasoline full broken, sorry. For but come back here tourist broken 500 baht. Ah, good. I no like speak more, but you okay, me okay. I say every time photo. Yeah. And look paper here, but him hungry, him drink, him smoke. Аа. He strong, he ma. I speak one photo, two speak good. Okay. За энэ чи ямар аймар бүр дүрсэлж үзүүлдэг юм бэ? Чи you like an actress, right? No. Okay, you can take a photo. Are you already taken? Okay. За ингэх юм байна. Бид нар өөрсдөө эхлээ зургийг авах юм байна л да. Тэгээд бид нар өөрсдөө авч явахдаа ямар авч явсан яг тэрүүгээр нь Ямар буцаагаад сэв зураас сайхан ямар сэв зураас гэмтлэхгүй. Тийм. Авчирч өгөх юм байна. Тэгээд их ойлгомжтой л дээ. За ингээ болно доо. Чи тэг чи жоохон хальт авчих юм чи. Харлаа. Бүх хэсгүүд нь гарцсан байгаа зү. За. Аа. Okay, I taking a photo. Wow. You need to passport, Can I see? passport picture, right? Have YouTuber, you know. Huh? Make for YouTuber. Make. Hey. Here. Okay, I can send you. А энэ чи эдний л ажил. Захирал ч юм уу мэдэхгүй. Тийм бач байх шиг байна. Оо. А тэр өөр нь юм байна шүү дээ. Энэ амьтны үүр чи энэ юм байна. Ah, no. No. Yeah, I see, I see, I see. Yes гэнэ. Саяны амьтны үүр нэ тэр юм байна. Can I send you Энэ амьтан чинь ингээ нохоо мохотой airdrop? тоглолцтой юм шүү дээ. You airdrop? What I don't, I like passport, but for me no one. Yeah, passport picture. Хадсал байгаа юм уу? Хазаад байна. You learn today, number 10 come back. One, Yes. Okay. Норзон. Цоо цоо. Явъя. Оо. Одоо шааваа. Дандаа жоохон зөөлөн шаа нэгтлээ. За, мань зүгээр давхина. Аа. Хадлаа хадлаа. Мань өөс давхиж чадахгүй байх юм энэ. Одоо Таиланд мото бариагүй аймар удсан байна. Дэлхийг тойрсон маань аяллын влогийн хамтрагчаар Tino application бид бүхэнтэй хамтран ажиллаж байна. За тэгэхээр яагаад энийг онцолж байна вэ гэхээр та бүхэн гадаадад аялахдаа такси дуудахдаа application үүд ашигладаг. Жишээлбэл Grab, эсвэл Uber гэх мэт application үүдийг ашиглахдаа за заавал ID картаа уншуулах, а дээр нэмээд за картаа холбох зэрэг асуудлууд үүсдэг. За тэгвэл Tino application маань гадаадад такси дуудах үйлчилгээг нэвтрүүлсэн байгаа. Нийт 57 улсад монголчуудын хамгийн их байдаг жишээлбэл Сөүл, Бангкок, Токио, Сингапур, Парис, Истанбул, Австрали, Америк гээд монголчуудын хамгийн их байдаг улсад та бүхэн Tino буюу Монгол application ээр а мөн Монгол төгрөгөөрөө такси дуудан энэхүү үйлчилгээг авах боломжтой болсон гэдэг бол маш гоё мэдээ байгаа биз. За тэгэхээр Tino-гийн хувьд шинээр энэхүү application ийг татсан хэрэглэгч бүрдээ такси дуудах 10,000 төгрөгийн купон а мөн eSIM авах 10,000 төгрөгийн купон хоёрыг хоёуланг нь. бэлэглэж байгаа юм байна. Тэгэхээр угаасаа гадаадад аялаж явхад хамгийн хэрэгтэй зүйл юу байдаг вэ гэхлээр интернет, а дээр нэмээд такси дуудах үйлчилгээ байдаг шүү дээ. А мөн Tino дээр цоо шинэ үйлчилгээ нэмэгдсэн байгаа. Энэ юу вэ гэхлээр та бүхэн за гадаадад явж байхдаа Tino-гоороо интернетээ ашиглаад а мөн таксигаа дуудаад за 500 мянган төгрөг хүртэлх үйлчилгээг тухайн газараа аялаж байхдаа авсан ч гэсэндээ за үүнийгээ Монголд ирээд дараа төлбөрт байдлаар 3-аас 4 хувиа төлөх боломжтой болж байгаа юм байна. За энэ бол үнэхээр супер боломж гэж харж байна. Ингээд манай дэлхийг тойрсон минь аяллын влогийн хамтрагчаар Tino application хамтран ажиллаж байна. Эйё. За. Ингээд мань хоёр чинь Паттайягийн яг далайн эрэг дагуух одоо төв гудамжаар нь явж байна. Тэгээд энд бас их олон жилийн өмнө ирж байж тэгээд энд нөгөө нэг бидний мэддэг Паттайя гэдэг том бичиг чинь энд байдаг шүү дээ. За тэгээд Walking Street орж байна. Walking Street орж хоол иднэ. Энд гоё хоолнууд байгаа. Тэгээ ирээд удаагүй байна. Тэгээ тийм зэн дөө. За манай хоёр чинь хаана явж байгаа лээ? Walking Street. Walking Street дээр ирлээ. Энэ бол яг ингээд нөгөө шөнийн гудамж л юм байна. Энд ингээд захтай, захтай тэгээд дээрэс нь хоолтой, клубуудтай тэр нэг кебаб идэх юм уу гээд. Beef kebab. Я би нэг авч. Beef kebab. Beef or chicken? 120 гэж байна. 120 бат чинь 10 15 мянга гэсэн юм уу? 13 мянга юм байна тий. Оо тийм үү. 13. Чи юу? Харж байна. Little bit dry. Аа, okay, combo doner. One combo doner. Beef or chicken? Beef. Beef. Yeah, beef is good. Combo chicken. За энэ 200 мянган 200 бат. Кебабын 20 22 мянга гэсэн. 120 бат юм байна шүү. Чи ундаа нэмж авах нь шүү дээ миний найз. One Sprite. One Sprite. One Sprite. Yeah, Sprite. Okay. Eat here, take away. Ah, eat eat here. Eat here, sit down. Энд бол нэг pool хийх юм бол өгөн тий. Hot pot уу? Hot pot ч юм. Hot pot хай л да хоёлаа. Бид хоёр харин хот нэг шүл уучих юм уу гэсэн. Шүл ер нь нэг энэ нэг аятайхан шүлтэй газар аягүй ховор байгаад байна дөө. За утсаа сэнгэлнэ. Тэгээ энэ манайхтай хамтарч байгаа энэ нөгөө нэг юу шааржийн цэнэглэгчүүд эднийх угаасаа гэхдээ би яг зүгээр үнэнг нь хэлчихье заа. Эднийх гэхдээ тийм аймар хямдхан бол биш. Гэхдээ яг тэрийгээ дагаад үнэхээр аймар хурдан цэнэгэлдэг юм байна. Чанар л та, чанар. Хямдхан чанартай юм гэж хаач байдаггүй шүү ер нь. Тэр нэг онлайн онлайнаар хямдхан мөртлөө чанартай манартай гэдэг тэр бол худлаа шүү. Тэгээ хамгийн гол нь энэ хараа. Ман чинь гэхдээ үнэнгээсээ заяа бүр яг ингээд цэнэглэгч болвол олон цэнэглэх ёстой гэдэг дээр л аймар юм акцент өгдөг байсан байхгүй. Тэгсэн чинь ийм зөөврийн цэнэглэгчүүд байна шүү дээ, тий. Хурдан цэнэглэх нь бас аймар чухал юм байна шүү дээ. Тий. Тэр нь хурдан удаан цэнэглээд байгаа тэр чинь нөгөө нэг барьж явах чинь нөгөө төвөгтэй байгаад байдаг. Тийм юм байлээ. มีมีอยู่ข้างในเออหมดแล้ว За. มันมีอยู่ใน Дэжгүй байна уу? Дэжвэ. Сахал махал. Сахлаа ахалмаар байна. Үсээ засуулмаар байна. ทำไงเปิดทำไงจะเปิดถังได้อ่ะฮะเจนี่ За Таиланд хэр байна миний найз? Таалагдж байна уу? Таиланд уу? Би тэгэхдээ яг үнэнийг хэлээд байна шүү дээ. Таиланд бол надад нэг таалагдахгүй. За. Надад жоохон dirty санагдаад. Тийм байна уу? Тий. Зүгээр гаж хүслээ хангах чаа хүмүүс л ерөө зүгээр юм байна. Надад тэгж бодсон. За ямар яаж гаж хүслээ хангах юм? Үгүй яах вэ? Чи секс туризм аймар гэсэн. Тэгээд дээрэс нь drug legal болсон. Тэгээд тийм болохоор ер нь надад нэг надад бол нэг тийм Би энэтэй ямар ч хамаагүй шүү хүмүүс. Тийм. Мань хамаагүй шүү заяа. Надад бол яг би миний бодсноос бол тийм гоё бол биш ээ. Аа. Миний төсөөлснөөс. Одоо тэрний оронд бараг Вьетнам нь арай тийм гоё гоё санагдчих. Бангкок гэхдээ beautiful хот биш вэ нөө? Үгүй. Үгүй ээ нөө. Хэтэрхий тийм юм. Бас хэтэрхий юмыг чинь задгаад тавьчих бас дэмий юм байна. Тийм байна. Тийм. Үгүй гэхдээ дэлхийд угаасаа нэг ийм улс байх ёстой л даа. Тэр нь Таиланд л байлаа. Тэр тийм нуугдаад байж байхдаа сонирхолтой юмнууд бас байна уу? Тэ. Юмс хэтэрхий Ер нь амархан болоод ирэхээр шал ер нь юмны баланс алдагдаад ирэхлээр ер нь дэмий л дээ. Ааха. Тийм болохоор Таиланд надад нэг тийм гоё санагдсан. Scam ихтэй байна уу? Тэг хүмүүсийн хандлага ч гэсэн тийм Хандлага нь бол Вьетнамыг багахгүй нөө. Вьетнамчууд бол надад хажууд нь дэжгүй хүмүүс шиг санагдсан шүү. Зөө. Окей. Надаа нэг хүлээд байх юм алгуу. Одоо Таиланд угаасаа ер нь таалагддаг гоё газар. Тийм таалагдахгүй гэж хэлэх юм шиг яг зөв таалагддаггүй юм нь юу юм гэхээр аймар үнэтэй болчихсон гэх юм уу? Хамаагүй үнэтэй байгаа юм ер нь. Торгоод байгаа зү тийм. Тийм. Өмнө нь Таиланд аймар хямдхан байсан. Үнэтэй болчихоор жоохон дургүй болох гэж. Дээрэс нь scam-дуулаад байх юм. Scam харин жоохон их байгаа. Дээрэс нь үнэтэй юм авслаа дээрээс нь ахиа scam-дуулаад байхлаар чи ямар хэрэг вэ? Харин тийм. Гэхдээ яг одоо ингээд айлчгүй аялал жуулч мэтчилэн газрууд тодорхой хэмжээнд тийм байна л даа. Scam бол байгаа. За, окей. За өнөөдөр ер нь бол Таиландд ирсэн бас хамгийн том хамгийн гол шалтгааны нэг нь skydiving буюу одоо онгоцноос үсэрдэг шүү дээ шүхэртэй. Тэгээ тэрийг уг нь гап дээр туршиж үзье гэсэн чинь манай найз бол юу ч болж байсан наадах чинь хийхгүй гэсэн. Чи яагаад хийхгүй юм? Алаа би чамаас яг одоо асуу. Чи яагаад хийхгүй юм бэ? Би бол агаар дээр үхэхээ л буу. Агаар дээр үхчихнэ. Агаар дээр үхээ л буучнаа. Агаар дээр үхээ буучнаа. Сүнс яг дээшээ, сүнс яг тэр чигээрээ дээшээ яваал. Гэтэ андаа ингээд хойлоо нэг юм. За чи үсрэхгүй заяо. Чи онгоцтой хамт явчих. Онгоцтой хамт явж болно. Тэгээ яг буухдаа чаан шүхэртэй шүхэргүй ч мань зулгаагаа буучдаггүй. За окей. За. Энд хоёр ч газар байна. Тэр нь арай жоохон юу харагдаад юм. Наад чинь биш юм шиг байна андаа. Энэ юм шиг байна. За энэ байна. Skydiving Booking Office. Elephant riding. За янз бүрийн юм байх шүү. За орцгооё. Онгорхой юм уу? Онгорхой юм шиг. Аяллын vlog-тай минь хамт байгаа үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгэхээр манай vlog-ийн хамтрагчаар Oral-B та бүхэнтэй хамтран ажиллаж байгааг дуулгахад таатай байна. Тэгэхээр та бүхэн нэгэн урамшууллын мэдээллийг хүргэх гэж байна. Энэ юу вэ гэхээр та бүхэн Oral-B-гийн бүтээгдэхүүнүүдийг худалдаж аваад за тэрхүү худалдан авсан e-баримтаа хож цэг мн вебсайтад бүртгүүлээд 300 сая төгрөгийн шагналын сантай чанар бол ухаалаг сонголт хэмээх урамшуулалд хамрагдах боломжтой болж байгаа юм байна. Та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг хож цэг мн вебсайтаас аваарай. Манай vlog-ийн хамтрагчаар Oral-B хамтран ажиллаж байна. Skydiving office? Where? You? You are? Oh. Hello. I give you. We not booked. Booked yet. I just show you rate. Okay. 8,300 baht for jump with coach. No have photo, no have video. Second package 12,100. Jump with coach, no have photo, only have one video from coach hand cam, no have cameraman jump to take video and photo. Okay. Third package 13,100 for photo, 125 photos and video. This one is for only video. Okay. And this one no photo, no video. Okay. And this one is photo with video, all of them included in here, right? Okay. Pick up time. Can I see your recorded videos? Some photos. Can I see? In here? Энэ ер нь жоохон сайхан гараагүй юу? Хамгийн офисныхаа засвар нь тусаг байгаа юм шүү. Тийм үү те. Is this staying on office is yours? Right? Yes, it's our office now closed. No, closed. Okay. We book here. Okay, can we sit? Yeah, no problem. You can sit. Okay. Тэгмээр дээ. You from India? Yes. Энэ хүн захирал нь гэнэ саяны. Саяны бүсгүйн захирал нь гэнэ. Захиралт нь нөгөө видеонууд байгаа юм байна. Баахан алт зүүсэн л ах байна даа. Баахан алт зүүсэн ах. Алт зүүсэн ах тэгээд үсрэх гээд байгаа юм биз дээ. This is the photos. This is the photos, right? Oh, good, nice. Shanaman, hello. Yes, hello. Welcome to Joy Sky Adventures. What are you going to do now? I don't know, just about to explore some new exciting stuff. I don't know how it's going to end. What is it? Maybe just a new experience falling from the sky. I really don't know. I'm here to We are going to skydive. Is it your first time? Okay, and see how it goes. Okay, have fun out there. You know it's parachute open when until the parachute open, how many minutes we free fall? Only 20 to 40 seconds. After that they open parachute. Is it how many minutes? 1 minute, 2 minutes? Only 40 50 seconds. 40 or 50 seconds free fall and then open the parachute, right? 40 or 50 чинь 40-50 секунд унах юм Maximum тий. 1 minute. Maximum 1 minute. Maximum 1 minute. Ah, okay. Because they are taking photo and video and that's why. Yeah, this one is the average time, right? Okay. We're filming on a YouTube vlog. Yeah, and then can I ask you something? I jumped alone, but he can't jump because he's scary for jumping. No, the trainer will be with you, na? But can he go with me together in the plane? Not possible. Not Yeah, possible. Plane possible. For jump not possible. Yeah, I know. Yeah, Jump is I not don't jump. possible. Just we are He cannot, no, he cannot fly. He cannot fly. If he want to jump, he can only fly. Otherwise, not. Cannot. He can come with you by car, stay at cafe, enjoy coffee and everything, all, no problem. But if you are book only one jump, then only one person go to the aircraft. Паттайягийн одоо энэ нөгөө нэг Паттайяд ингэдэг юм байна. Паттайя бол Таиландын хамгийн зүүн өмнөд хэсэгт оршдог арал юм байна. Тэгээд нийт хэдэн хүн амьдардаг гэж бодож байна чи? Паттайяд уу? За Таиланд ч өөрсдөө хэдэн хүн амтай билээ? 100. Мэдэхгүй. Би Таиландын хүн амыг сайн мэддэггүй. Паттайя за нэг 30 сая юм болов уу? 30 сая хүн амьдардаг юм уу? Мэдэхгүй, би ерөөсөө мэдэхгүй. Би зүгээр бодож байна. 120 мянган хүн амьдардаг гэнэ. 120 юм уу? Тэ. Вьетнам ч 100 хэдэн сая хүн амтай болохоор би бас Таиландыг их хүн амтай юм байх гэж бодоод байна л даа. За мэдэх албатай ч штэ. Ер нь зүгээр 120 мянган хүн амьдардаг юм байна. Тэгээд ер нь бол ингээд зайлшгүй ирээд гэхдээ бас ийм юунууд байна л даа. Би одоо жишээлбэл энд ингээд бид тэр дөнгөж сая мото түрээслэнийг та хэд маань харсан байх. Мото түрээслэнгүүт нэг ийм асуудлууд гарч ирж байгаа юм. Бид нар нөгөө дандаа баруун гарын дүрмээр явсаар байгаад зүүн гарын дүрэм гэдэг юмд ерөөсөө бидний инстинкт угаасаа дасаагүй байдаг. Хичнээн бид нар зүүн гарын дүрмтэйг нь толгойн дотроо мэдж байгаа ч гэсэндээ бид нар эхний үйлдлээрээ дандаа баруун талаа хараад байдаг тийм аюул гардаг. Бид нар өмнө бас нөгөө Таиланд руу ингээд би ч өөрөө аялал жуулчлалын салбарт ажилладаг, гайд майд Пхукетэд хийж явах үед ер нь бол хүмүүс маань дандаа эхлэхдээ машин хаанаас ирдэг билээ? Монголд болвол дандаа зүүн талаас ирдэг ш. Тэгэхээр зүүн талаасаа харж гарах гээд байдаг. Гэтэл яг үнэндээ эндээс машин ирж байдаг. Энэ машингүй байна гэж бодоод шууд алхахад эндээс машин орж ирээд ингээд осолдох тийм аюултай нөхцөл байдал Таиландд жоохон үүсэх гээд байдаг. Тэгэхээр хэрвээ Таиландаар аялж байгаа монголчууд маань байх юм бол бид хоёрын влогийг үзээд бас эндээс тэр зүйлийг мэдж аваарай. Эхлээ заавал баруун гар талаа харж явна. Тэгэхгүй бол аюултай. Тэгээд тэр нар жаргаж байгааг нь хар даа. Аймар beautiful байгаа сте. Тэгээ бид хоёр бол одоо яг Паттайягийн хамгийн гол чухал одоо хамгийн том жуулчдын одоо хамгийн их төвлөрдөг яг Паттайя beach гэж байгаа. Паттайя beach дээр алхаж байна. Паттайя beach дээр яг. Sunset-ийг нь харж байна. Тэгээд яг айгүй гоё нар жаргадаг ийм хэсэг байгаа. Тэгээ одоо энэгээр ингээ харах юм бол энэгээр ингээд маш олон завинууд байгаа. Тэгээ энэ завинууд бол та хэд угаасаа Паттайягийн бичлэгийг харсан бол энэ дээр битүү Паттайягийн бичлэгэн дээр аймар их завинууд гардаг. Тэгээ энэ дээр ерөөсөө гол үзэх ёстой юм нэг болохоор Паттайя beach ээ үзнэ. Манайхаан Паттайя beach ээ үзнэ, Паттайя дээр ирэх юм бол тэгээ дээр нэмээд юу аа? Walking Street гэдэг байгаа. Walking Street нь бол ерөөсөө Паттайя beach ийн хамгийн бүр ерөөсөө хамгийн алдартай нь. Тэгээд маш урт, маш том. Тэгээд ерөөсөө Таиландд байдаг Пхукетийн та хэд нөгөө нэг юуг мэднэ штэ. Патонг beach ийг мэднэ штэ, тэ. Чи Патонг beach ийг мэдэх лөө? Үгүй штэ, би очиагүй штэ. Патонг beach чинь бас л ийм алдартай монголчуудын очдог том тийм beach штэ. Тэгэхэд street штэ, тэ. Тэгээд Патонг beach ээс гадна энд болохоор Walking Street гэж байдаг. Walking Street бол ерөөсөө энэ Таиландд байгаа хамгийн том шоу цэнгэний гудамж. Ер нь бол ийм секс туризм болоод одоо шоу цэнгээн Drug. Тий, одоо drug мраг, тий, одоо хар тамхи өөр юу гэдэг ер нь болж бүтэхгүй юмаар алдартай энэ хот бол. Тэгээ ерөнхийдөө яг шоудах гэж байгаа хүмүүс ирж зүгээр дэлбэ шаа гэж байгаа хүмүүст бол яг үнэндээ аймар сонирхолтой бас тохиромжтой тийм хот байгаа. Одоо тэгээд бид хоёр энүүгээр ингээд явангаа та хэдд яг аймар зориодох юм байхгүй, зүгээр л бид хоёрын нүдэнд юу тусч гин тэрийг зүгээр харуулад явхад л өөрөө сонирхолтой. Тэгээд тэрнээс гадна өнөөдөр бид хоёр хэд хэдэн Монголынхаа тугийг хэд хэдэн гадны жуулчд болоод Таиланд хүмүүсээс асууя. Хэр их мэдэж чинь тэгээ бас Чингис хааныхаа зургийг үзүүлнэ дээ. Аа тий, тэгээ яагаад энд яагаад аялах гэж ирсэн шалтгааныг бас асуувал сонирхолтой болов уу гэж бодлоо. Okay, энэ ахаас асууя. Hello sir. I'm a YouTuber. Can I ask you something? I speak English. It's okay, it's okay. Do you know which country flag is this? Do you know this flag? No. No? I don't know. Oh, it's not. Do you know him? No. Okay, thank you. За, ийш ярьж энэ ахаас асууна. Hello, can I ask you something? I don't want the guy filming me though. Why, What? why are you filming me? Why Oh. are you making a film? I'm just making a YouTube vlog. Yeah, I don't want anything Okay, to do with thank it. you. Sorry, man. It's okay, thank you. My bad, my bad. Okay. Шууд намайг яагаад бичиж байгаа юм гэж уурлаж байна. Гэхдээ зөв л ах л та. Excuse me guys, can I ask you something? Okay, which country flag is this? Do you know it? No. Oh no. Ah, okay. And do you know him? No. No. Okay, thank you. Okay, this is the Mongolian flag. And do you heard about before the time is Genghis Khan? Ah. Yeah. Yeah, this is the biggest conqueror in the world. Okay, you don't know. Thank you. Thank you. Excuse me, guys. Can I ask you something? No. Okay. Аяллын vlog таа минь хамт байгаа та бүхэндээ маш их баярлалаа. За, тэгэхээр дэлхийг тойрсон минь аяллын vlog тай минь хамтран ажиллаж байгаа Zubrowka брэнд байгаа. Тэгэхээр Zubrowka-гийн хувьд за Европын номер 1 бүтээгдэхүүнээс гадна дэлхийд за борлуулалтаараа 3-т ордог ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр Польшийн онгон зэрлэг ойд ургасан бизон шилбэ дарж бэлтгэдэг дэлхийд цорын ганц архи бол Zubrowka юм. Тэгэхээр Zubrowka брендийн хувьд 600 гаруй жилийн уламжлалт жор мөн байгалийн содон үнэр мөн гайхалтай амтаараа ялгардаг бүтээгдэхүүн байгаа. Ингээд манай за дэлхийг тойрсон минь аяллын vlog ийн хамтрагчаар Zubrowka брэнд хамтран ажиллаж байна. За, энэ араа арчиж байна. Тэгээд нөгөө нэг түрүүн бас бид тэр яг мотогоо тавих гэсэн чинь чи хэрвээ болохгүй газар тавих юм бол болохгүй газар тавих юм бол ачин шүү гэдсэн байхгүй юу? Ийм улаан цагаан зураастай газар. Ийм улаан цагаан зураастай газар тавьж болохгүй. Аа, тэгээд бас тий, ийм газар тавьж болохгүй юм байна. Тэгээ бас тэр нөгөө нэг энд чинь болохгүй гэсэн тэмдэглэл байх шиг байна. Оо. Энэ нэг шар тэмдэглэл байх шиг байна те. Тийм. Шар тэмдэглэл байх шиг. Тэгээ яг нөгөө болохгүй гэсэн газар нь тавьчих юм бол ингээ сайхан ачаа явчихдаг юм байна л даа. Ганц монголч ачдаггүй л юм байна л даа. Ачаад аваа явчихдаг юм байна чи аавас. За. Ийм л юм болж байна. Тэгээ юм Паттайя би бас өмнө ирж байхад аймар гоё юм юу байсан гэхлээр ийм хоолны сонголтууд нь бас ийм бусад хотуудыгаа бодвол ийм заваан сонголт ихтэй гэх юм уу, шавж их иддэг. Харьцангуй их шавж иддэг. Энэ манго будаатай идсэн байна. Энэ нөгөө наалддаг будаа юм шиг байна те гэхдээ. Наалддаг будаа юм шиг. Тэр хичих наалддаг будаа байна. Мангог будаатай идэнэхэр сонь л юм. Оо, энэ баншныхаа гурилыг ингэж хийдэг юм биш үү те? Ингэж түрхээд тэгэнгүүт тэр нь одоо ийм болчихсон байгаа юм байна те. Аа. Энэ юу юм? Будаа юм уу? Будааны гурил юм шиг байна. Будааны гурилыг ингэж гаргадаг юм уу? Тэ. За. За ийшээ явж үзье. Хөл нүцгэн явж шин. За одоо энд харагдаж байгаа энэ Central Pattaya гэдэг одоо энэ бол яг Паттайягийн одоо яг одоо хамгийн их хүмүүс орчдөг хамгийн одоо хөл хөдөлгөөнтэй газар нь гэх юм уу даа Central Pattaya. Бид нар Пхукетийг мэддэг шүү дээ. Central Phuket гээд байдаг бол тэрэн шиг одоо яг Central Pattaya гэдэг хэсэг энд байна. Тэгээд моллуудтай тэгээд Hilton. Hilton зочид буудал энд байрлаж байна. Тэгээ ерөнхийдөө энд ингээ хүмүүс гоё бие шарж марчаа тэгээд 7-Eleven-ээс очиж 7-Eleven-ээс болвол юу муугаа авдаг боо. Аа. No problem. Okay. Yeah. За авах юм уу? Yeah. No problem. I make you picture. No problem. Yeah. No problem. Yeah. Come. Yeah. No problem. No problem. Yeah. You touch him this small. Yeah. Okay. No problem. Okay. No touch him. No problem. Yeah. It's problem. No. Why? Keep it. Okay. No problem. Yeah. Yeah. Yeah, your finger. Okay. No. Yes, yeah. Okay. Okay, stop. Йоо, новш гэж юу хийгээд наа? Йоо, би ямар новшоо хийгээд наа. No. ไปเลย Not be India. Oh, Shit. 100 baht. Only look only, not picture okay. Тэр одоо нэг зургийг зүгээр 100 бат. Нэг ингэж мөрөн дээрээ хуудаад 12 мянга 11 10 11 мянга төгрөг хийждэг юм байна. I mean video อ่ะ video yeah. เฮ้ยไปเลย ไม่ถ่าย Уурлаа шүү над чи. Зураг авах дээр уурлаа шүү. Тэр нь авах. За. Long long time. Yes, good my friend yeah. За. Аа, майж яах вэ хоолой гэж юм. Юу чи энэ хоолой гэж юм. No. 100 baht. Yeah, not free. Ой ой. Good my friend yeah. Болсоо болио. Болио. Finish, please. Done. Болно штэ, болно штэ, авалтаа. Okay, Okay. Yes. Take, yeah. No problem. Yeah. Яа. Yeah, good, good. ไม่เป็นไรไดโนเสาร์ลูกไดโนเสาร์นี่ใครไม่เคยเห็นเนี่ยตัด no Easy problem. Bite? Yeah, no, Bite? No, that, yeah. No bite. No. Bite гэж. Хазна. Picture, picture, hello. За ингээ авахуулаад нэг сайхан айж авахад нэг 10 мянган төгрөг зарах юм байна те. Thank you. Yeah, thank you, my friend. Which country map is this? Do you know? Yeah, what, I don't know, my friend. This. You don't know? Yeah, I don't know this country, yeah. Okay. Do you know him? Yeah, I know. Who is him? Би ч ойртож What is, oh, my friend, I don't know this. I don't know. You know, it's Mongolian king. Mongolia king. Yeah. Yeah. Yeah, Mongolia, yeah. Do you know him? His No, name? no, I don't know Mongolia. Yeah, I know it before, yeah. Now I don't He know did this the king. biggest conqueror in the world. I don't know, my It's friend. Genghis Khan. Yeah. Yeah. Okay. Okay, thank you. Thank you, my friend. Hey guys, can I ask you something? Do you know which country flag is this? Do you know? No. Which country? No. Okay. And do you know him? Have you seen this guy before the time? No. No. No, no? No. Okay, thank you. Thank you. Hey guys, can I ask you something? Can I ask you something? Do you know which country flag is this? Do you know it? 이거 나 어디 나라인지. I don't know. Are you guys from Korean? Yeah. Okay. Okay. Do you know him? No. No. Okay. It's a Mongolian flag. 몽골. Yeah, Mongolian flag. He is the Genghis Khan. Genghis Khan? Yeah. 아. юу юу. Pattaya is good. Yeah, it's good. Okay, thank you. Thank you. Thank you. 감사합니다. Биш энэ Солонгосчууд чинь одоо Монголыг Аягүй сайн мэдмээр юм. мэдмээр юм. Яагаад солонгосчууд Монголын тугийг мэдэхгүй байгаа юм бол? Надаас л солонгосын туг асуувал би мэднэ ааших. Чи чамаас бол чи мэднэ сте. Би сайн мэдэхгүй шүү дээ. Hello guys, can I ask you something? Okay. Yeah, we are vloggers, we are YouTubers. Do you know which country map is this? Of course. You know? Afghanistan. No. They are joking. Like, Afghanistan. they are stupid, don't understand. They show our flags for different countries, and we Do you don't know it? Like, of course, no. Of course no. Okay. Do you know him? Oh, he's my neighbor. Neighbor. Yeah. He is a Genghis Khan. Genghis Khan. Yeah, Genghis Khan. Mongolia. Yeah, Mongolia. Oh, yeah. Mongolia. One You got it. zero. I'm You got idiot. it. Sorry, yeah. Three class only school, sorry. Okay, thank you guys. What about the Pattaya? It's good. It's our home, yes, it's good. Oh, you live here? Yes. Okay. She not, she Frank, but I live here, yeah. Okay, thank you guys. Have a good night. Do you know which? I don't know. This one. This is a flag, right? You don't know? Okay. What about him? Do you know him? I mean, Japanese, huh? Not Japanese. I don't know. He is a great Khan. I don't know about him. You don't know? Okay. He is Genghis Khan. Huh? Genghis Khan. Genghis Khan. Oh, Yeah. Okay. From Mongolia. Oh. Okay. What about the Thailand? We are visiting traveling here. Who? We are visiting traveling here. What about you from about the Thailand? You're from Thailand, right? No. I'm from Myanmar. Oh, you Myanmar? What about the Thailand? Just walk. Walk. Work? You work here? Yeah. How long time you been here? 2 years. 2 year. Is it good? Yeah, of course. Okay, thank you. Have a good night. Okay, Genghis Khan. Sorry. It's okay, it's okay. It's okay, it's okay. За манай сайж маань ингээ барьцаад нэг таа үлээ. 2, 3, 1. Yeah, 3. 하게 많이 마셔. 네. За, чи би мөнгө өгөх юм уу? Ер нь энэ надаа мөнгө өгөх юм уу? Thank you. За, нэг иймэрхүү юм боллоо. За, боломж нэг иймэрхүү. За, энэ бол нөгөө алдарт Walking Street. Тийм, Таиландын одоо хамгийн аймаар алдартай. Таиландын хамгийн алдартай гудамж гэх юм уу? За, энэ бол тэгээ 9 шидэнд бүрдсэн. Энэ байхгүй юм бол байхгүй. Yes. За, өста бүх юмыг санал болгоно. Гол нь цаг бас эрт байна та. Дөнгөж 9 цаг болж байгаа учраас яг одоо нөгөө нэг юм аймаар гоё шоу моо юмнууд гэсэн харагдахгүй. Thank you. Аяллын влогтой минь хамт байгаа үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгэхээр манай дэлхийг тойрсон минь аяллын влогийн хамтрагчаар Old Spice брэнд бид бүхэнтэй хамтран ажиллаж байна. Тэгэхээр Old Spice-ийн зүгээс нэгэн урамшууллыг зарласан байгаа юм байна. За, та бүхэн Old Spice-ыг авсан e-баримтаа хож цэг мн вебсайтад бүртгүүлээд, за, 300 сая төгрөгийн шагналын сантай, за, чанар бол ухаалаг хэмнэлт урамшуулалд хамрагдах боломжтой болж байгаа юм байна. Та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг хож цэг мн вебсайтаас аваарай. Ингээд манай влогийн хамтрагчаар Old Spice хамтран ажиллаж байна. Өглөөний мэнд хүргэе манайхаан. Одоо өглөөний 9 цаг болсон байна. Буудал дээрээс минь 9 7 цагаас ирж авсан. Тэгээд өнөөдөр энэ drop zone, Таиланд drop zone гэдэг нэртэй юм байна. Тэгээ өнөөдөр үсрэхэндээ. За, би та хэдэд энэ хоёр жоохон үйл ажиллагааг нь харуулъя. Ерөнхийдөө нэг европчууд бол бас ерөнхий ажиллуулдаг юм бэ. Тэгээд за ингээд нийтдээ одоо Do you want pay me cash or card? Can I pay dollars? Dollar? Yeah. Okay. За, тэгээд ингээд үнүүдтэй юм билээ. Миний авч байгаа нь би хамгийн нөө үнэтэйгээр нь авчихсан байхгүй юу? Тэд нар нь яадаг гэхлээр зураг хийж өгнө, бичлэг хийж өгнө, бүгдийг хийж өгөх юм билээ. คนไหนเหรอคนนี้ไม่คนไหน I think it's me. Yeah. За, ингээд бичлэгийг маань хийж өгөх юм шиг байна. Тэгээ эднэрт аймаар сайн хэлэндээ гол нь бичлэгээ хийлгэе шүү гэж сайн хэлэхгүй бол. Тэгээд эндээс ингээд сонгоод тэгээд ингээ наалгах юм байна л даа. Ингэж наах юм байна. 这个你让他我找完是我妈，因为我們在做過，我們要走了，不上班的，我們沒辦法，我們都。 Би болохоор энийг сонгосон юм. Your card. This one is for mine. I choose this one. Энэ дээр сая хэлээ үзсэн. Энэ дээр хэлээ үзсэн чи хэд юм бэ сая? 83 хэлээсэн. За, энэ ингээд drop zone-ы аяга маягууд нь байдаг юм байна. อะไรเล่า За, тэгээ ийшээ явж. Oh, thanks. 350 บาทค่ะ Okay, thanks. Сая нэг 400 хэдэн доллар болсон уу? 300, за, нэг ойролцоо 400 доллар гэдэг чинь. Аа, сөөхөн үнэтэй болж шээ. ขอยืม50ก่อนดิเดี๋ยวเขาเอาให้50เขาไม่มีตังค์เขายืมนะ50บาท За, эндээс бид нар нисэх юм шиг байна. Энд ингээл хүмүүс нь ингээл юм умаа бэлдээ, шүхрээ бэлдээл. Шиг. Hello. Hello, mate. You good? I'm good. За, энэ нисгэж байгаа хүмүүс л зөвлөгөөг авч байгаа шиг байна даа. Тэр ах л зөвлөгөөг нь нэлээд өгч байна. Ягаан сахалтай ах. Тэгээд энэгээр одоо бид нар нисэх бах та. Оо, нэг онгоц нь гараа ирсэн юм шүү дээ. За, энэ хүмүүс ингээ нисэх нэ. Үсрэх нэ. За, дараагийн ээлжинд нь би нисэх юм шиг байна. Тэгээд эндээс ингээд хоол унднууд аваад идчихээс болдог юм байна. Хүлэнгээ эндээ аймар гоё кофе шоптай юм байна эдний хараа. Ийм тайвшруулдаг айс кримтэй шах. Тэгээд drop zone гээд ийм. I'm in the next team, right? Maybe tomorrow. Tomorrow? Next day we will show the name. Ah, good, good. Thank you. Энэ дээр нэрийг мань бичсэн байсан байна. Аа, тийм байна. Би тэр waiting хоёр дээр нэ. За, яа та. Okay. Thank you. Okay, please stand here. Yeah. Okay, and with me. Maybe you can change. За, ингээд зөвлөгөө өгч тийм байна. За, би сая юмаа өмслөө. ลูกค้าจะเข้าประมาณช่วงบ่าย За, тэгээд яаж яах вэ? Nice to meet you, brother. My name is Leo. I will be your cameraman, your paparazzi. Yeah. What's your name? Sorry. My name is Kong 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 Pu. Kong. Korea. Korea. Okay, Korea. Oh, North Korea. Huh? North Korea. ใช่เหรอ No. Ching chong. Joking, my friend. Let's make your interview. Follow me behind. Okay. เดี๋ยวนะ За, энэ ингээд зөвлөгөөнүүдээ өгөөл шиг байна. Энэ чинь угаасаа юм сүртэй юм байна уу? Тэгээ сүртэй байхаас аргагүй байх л та. อ่ะจ้ะจ้ะจ้ะจ้ะ Тэрийг хар даа. Хаанахын туг байгааг харж байна уу? Тэр Монголын туг шүү дээ. Монголын туг байна. Монголын туг байна шүү. За, мэдэхгүй, энэ нэг юм үйл ажиллагаа нэг тийм аймар юм лаг, ажиллаж байгаа хүмүүс нь аймар лаг юм шиг санагдаад байгаа учраас айх айдас бол ерөөсөө байхгүй л юм. Угаасаа айдгүй юм биш үү дээ хүмүүс. Бэлла байхгүй.. Энэ ингээ хүлээлгийн суудал муудал хүртэл юм онгоцны суудал муудал тавьсан. За, энэ хоёр надтай хамт нисэх юм шиг, манай хоёр. Нэг нь надтай шүхрээр ниснэ, нөгөөх нь бичлэг хийнэ гэсэн. Ингээд бичлэг хийх юм бол тусдаа нэг хүн ингэж нисдэг юм байна. Тэгээд энэ хоёр маань надтай хамт нисэх юм шиг байна даа. Тэгээ наадын хүүхэн болохоор миний утас. Тэгээ Osmo Pocket юм аваад өгдөг гэсэн. За, тийм. Oh shit. 5 or 3. Yeah. Hello, welcome to Drop Zone Thailand. How you doing? Yeah, it's good to see you, man. Yeah, that was my one of the dreams. Like. Yeah? Yeah. First time? Yeah, it's first time. Cool. And what's the reason? You've thought about it for a long time? Yeah. I don't know what's the reason, but I wanna be enjoyed today. Yeah, it's On finally the happening. sky. Awesome. Anything else you want to say before we take off? I know how. All right, let's go. Have fun, man. Enjoy. Thanks. Oh. Welcome back, bro. How was that? That was amazing. Unbelievable. Okay, you can stand up. Stand up for me, buddy. Please stand up. In my ear. You. Would you do it again? Good. Maybe next year. Maybe next High year. five. Every single person, right? Congratulations, Thanks. man. Drop some Thailand. You. Thank you, man. 今天上不上老邱？ Йоо, за. Тэгэхээр би бүр юу гэж хэлэх ойлгохгүй байна. Надад яг тэр үед яаж ямар сэтгэгдэл төрснийг би одоо зүгээр яг ингээ үгээр хэлж үнэхээр чадахгүй байна. Гэхдээ үсэрч үзсэн хүмүүс нь бол мэдж байгаа байх. Санийх тэгэхээр бүр үнэхээр бүр аймар солиотой байлаа. Бүр миний бодож ирснээс бүр хэд дахин илүү аймар гоё байлаа. Нэг жоохон харамсалтай юм болсон. Тэр нөгөө нэг яг намайг бичиж байсан хүн маань бичлэгээ хийгээгүй байвал яг уу. Тэгээ яг хоо бусад юунуудыг нь юу харсан. Тэгээ тэр нь яах вэ? Яг тэр нь жоохон тийм болчихлоо. Яг надтай хамт явсан хүн маань бичлэгээ хийгээгүй байж таарлаа. Тэр бол үнэхээр харамсалтай байлаа. Гэхдээ яг хаа бусад зөндөө бичлэгүүд байгаа. Тэд нар маань хангалттай гэж би хувьдаа бодож байна даа. За гоё. За, дууслаа. Тэгээд буцаа өргөж өгөх юм шиг байна. Буудлаас машинтаа ирж аваад тэгэнгүүтлээ буудал руу буцаагаад машинтаа өргөд өгч тийм. Ийм. Гэхдээ угаасаа юу л да. Нэг тийм угаасаа хямдхан shit биш болохоор угаасаа сервис нь аймар сайн байхаас аргагүй байхаа миний бодлоор. Дэлхийг тойрсон минь аяллын влогтой маань хамтран ажилласан Авандра байгаа. За, тэгэхээр Авандрагийн зүгээс маш сонирхолтой олон за шаарж болоод EcoFlow-ын бүтээгдэхүүнүүдийг Монголд оруулж ирдэг байгаа. Тэгэхээр та бүхэндээ яг одоо за бэлэгтэй урамшуулалтай худалдаа Авандрын зүгээс зарласан байгаа юм байна. Та бүхэн Авандрагаас за EcoFlow брендийн River 3 Max Plus бүтээгдэхүүнийг худалдаж авах юм болвол за 60 вольтын EcoFlow-ийн за энэхүү нарны хавтан бэлэг болгон авах боломжтой байгаа юм байна. За, энэхүү нарны хавтан маань EcoFlow брендийн за ерөнхийдөө ном шиг нимгэн 3.2 кг жинтэй. За, өөрөөсөө Type-C гаралттай тул гар утас болоод ноутбук, за iPad зэрэг жижиг гаджетуудыг цэнэглэхэд хамгийн тохиромжтой юм байна. За, дараагийн бүтээгдэхүүн бол Sharge брендийн Ice Mag 2 хэмээх за зөөврийн батарей байгаа. За, энэхүү зөөврийн батарей маань шууд утасныхаа хойно ингэж байрлуулах боломжтойгоос гадна өөр дээрээ сэнстэй учраас утас халах зэргийг за өөрийнхөө сенсээр шийдэж өгдгөөс гадна 10,000 ампераар шахдаг учраас жишээлбэл iPhone 16 Pro Max-ыг 25 минутанд 50% хүртэл шахах хүчин чадалтай. За, ингээд манай дэлхийг тойрсон минь аяллын влогтой маань хамтран ажилласан Avandra брендийн хамт олонд маш их баярлалаа. Тэгээ та бүхэн за Avandraгаас зарлаж байгаа бэлэгтэй урамшуулалтай худалдаанд нь амжиж оролцоорой. За, өглөөний мэнд. Манай Санжаа найз маань skydiving хийх гэж явсан. Тэгээ би сая дөрөв Санжааг явсны дараа жоох хэвтэж унтахгүй болохоор босоод ирлээ. Тэгээ цаад чи одоо үхээд ирэх нү яаж ирэх нү бүү мэдээ. Skydiving би бол айгаад тэгж би бол тийм аймар экстрим юмд бол тийм дуртай бол биш. Би бол айгаад үлдсэн. Цаадах чинь. Гэхдээ ер нь яг бид тэрийн Паттайяд ирсэн, Таиландд ирсэн гол зорилгоудын нэг маань бол skydiving байсан. Тэгээ цаад чинь үсрэхээр явсан. За, тэгээ цаад чи иртэл тэгээ. Иртэл юу их вэ? Oral B. Oral B. Эдний энэ он бүр аймар гоё. Энэ Oral B оо сойцсон ч гэсэн нэг л яг. За. Манай Санжаа найз маань ирсэн. Skydiving хэр вэ? Skydiving аймар гоё юм байна. Аймар юм байлээ. Гэхдээ би зүгээр аймар гоё гэж бодож ирсэн. Гэхдээ яг аймар гэдгийг нь мартсан байсан байна. Би аймар гоё л гэж бодож ирсэн. Гэхдээ яг миний бодож ирснээс аймар байсан. Тийм л байсан да. Дахиж суух уу? Дахиж үсрэх үү? Ер нь л дахиж үсрэх хэрэгтэй л юм лээ. Гоё л юм лээ. Өөр газрын skydiving дээр очиж үсэрч үзнэ би. Одоо банжи жамп үсрэх гин тэ? Чи үсрөө. Би үсрэхгүй. Чи банжи жамп үзье гэсэн. Үгүй би банжи жамп үсрэхгүй. Би одоо онгоцноос үсэрсэн банжи жамп ямар амархан юм бэ. Нээрээ чи одоо үсрэлтээ. Чи зүгээр нэг хөлнөөсөө оёулаад үсрэн штэ. Үгүй. Өө, энэ талан дээр, энэ зурагтан дээр чи би ойгоод байгаа юм шүү дээ. Жог жог. За. За. Гоё штэ. Гоё гоё. Биш. 60 гаш гэсэл. Аймар юм болсон. น้ำไม่ได้เย็น น้ำอุ่น Юутай бас гэдэг лээ? За, цэвэршүүлэгч нь юу гэлээ? Холормын. Аймар холормын тийм холормын ихтэй гэсэн яг ингэ аймар нүд аргаад байгаа байхгүй. Энэ гэхдээ эднэр гэхдээ холормын ашиглаж байгаа даа. Аа. Юу ашиглаж байгаа? Холормын. Холормын биш байл гэдэг. Манай хэдэл холормын шаач. Тэр чи одоо хөгж юм уу үгүй юм уу? Одоо хөгжөө байлгүй дээ. Юу ч гэсэн энэ юм бассейны усанд хэрэглэдэг нэг юм байгаа. Тэр нь их байхаар ингээд Цэвэршүүлэгч. Аймар нүд халах. Дээр бид нар нэг Лаост явж байхад нэг нууранд сэлсэн шүү дээ. Лагунд. Тэгэхэд бол яаж чараад нүд зүг зүгээр. Энэ аймар. Ийм л байт юм. Дөө биц. Найзуудаа. За манай хотел хэр вэ нэг найз? Нэг давхарт нь орсон бол их давгүй юм те энэ. Нэг давхарт орсон бол шууд ингээд цонхноосоо шууд гарах байна. Бид хоёрын өрөө тэнд харагдаж байна. Энэ нэг жоохон юу юм биш үү? Угаасаа нэг жоохон зураг мураг авахулахад тохиромжтой юм биш үү? Хитэн талд. Бид хоёроос өөр сэлж байгаа юм алга оо. Тэгэхээр зураг л авах. Тэнд ч цэцээ цууж ч нэг авахлаа, албадгалж ч нэг авахлаа алж. Тэнд бол бүр шалтлаа бүр алж. Эр эмгөөлөх болж шүү дээ. Эр эмгөөлөх болж. Тэгэхээр эрэгтэй нь авахлал дараа нь эмэгтэй нь авахлаа. Тэнд бол бүр өвдгөл мөвдгөл аймар шиг ч дээ. Тэгээд харуулъя тэнд. Тэнд авах ш. Жарага санжаа гэд. За хөөе наа чинь нэг гүйх шүү. Гайгүй. Юугаа шаач ба. За окей. 2 3 2. Зогслоо чи? Аа? Зогслоо. Hanoi is good. Yeah, no, it's good. Is it funny?